Олон сайрын маш төврийн эрдэнэ нотын Европ төврийг үзэж байна. За энэ дууг Монгол улс сайрын маш төврийн эрдэнэ нот болсон байгаа. За энэ хүн бол төврийн эрдэнэ нот. Өөрөө одоо англи хэлэн дээр одоо дуугаа дуулж байна. Монгол улсын арийн маш төврийн эрдэнэ нот яруу найрагч, улс төрч, уран зохиолын